Ардын уг олон турш амьдралд хэрэгжиж иргэн бүрэн эрх хэрэгчлөө бүрэн дүрэн эдэлсэн. Нийгмийн амьдралын салаам учир бүрэн цэцэглэж, эдийн засаг эрчимтэй хөгжиж сэргэн мандсан. Иргэн бүрийн саналыг шийдвэрлэж хамтдаа хөгжих эхлэл нь зөв тавигдах нь Эрдэнэт хотын хөгжил. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн үр дүнгээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаанаар шинээр сонгогдсон төлөөлөгчдийн бүрийн эрхийг хүлээн зөвшөөрч аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон тэргүүлэгчдээ сонгон аймгийн засаг даргад нэр дэвшүүлэн томилуулж бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломж нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 11-р зөвлөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн анх дугаар хуралдааны 2 дугаар тогтоолыг тус үндэслэн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар Пүрэв Жаваагтай Пүрэв Лавгийг төлөөлөгчдийн 100% саналаар сонглоо. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээр Пүрэв Лавг, Баасан Жав, Төвшин Жаргал, Дэлгэр Баяр, Батбаяр, Батулиг, Эрдэнэт, Бүүатар, Мөнхбат, Батжаргал, Ирхбаатар нар сонгогдсон ажиллахаар боллоо. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн бүрийн эрх хэрэгжиж эхлээд 7 сарын 18-нд анхны хуралдаанаа хийснээс хойш хурлын үндсэн чиг үүрэгтэй холбоотой хурлын чиг үүргийн хувьд бол хурлын зохион байгуулалтын асуудал бол хурлаа өөрөө үндсэн үйл ажиллагааныхаа чиглэлийг баталснаар за энэ чиглэлээ бол бид нар 6 үндсэн чиглэлээр иргэдийнхаа амьдралыг одоо дэвшлүүлэх цааш нь зарим эдийн засгийн өрсөлдүүдийг авч явахтай холбоотой 6 үндсэн чиглэлээр боловсруулад энэ үндсэн чиглэлтэйгээ холбоотойгоор үндсэн үйл ажиллагааг хэрэгжүүлэхтэй холбоотой 6 хорог байгуулсан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 2 дугаар хуралдаанаар 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үндсэн чиглэлийн бодлогын хүрээнд дараах 6 хорог байгуулсан. Эрх зүйн нутгийн удирдлагын хөгжлийн хороо, нийгмийн хөгжлийн хороо, эдийн засаг үйлдвэрлэлийн хөгжлийн хороо, төсөв санхүүгийн хөгжлийн хороо, байгаль орчин хөдөө аж ахуйн хөгжлийн хороо, дэд бүтэц хот байгуулалт, гэр хорооллын хөгжлийн хорог байгуулж, хурлын тасралтгүй банкын үйл ажиллагааг ханган ажиллаж байна. Гэвч аймгийн иргэдийн хурлаас хороодууд байгуулад ажиллаж байна гэдэг чинь энэ чинь нөгөө талдаа бас энэ хороод маань төрийн уялдаа иргэдтэй уялдаа холбоотой байх процессыг энэ хороод анхаарч ажиллах хэрэгтэй байгаа. Эдийн засгт бол өөрөө бүтэнд харагддаг цаг хугацааны дараа гарч илэрч идэг юм салбар байгаа. Үйлдвэрлэлч мөн адил. За мөн бидний хамгийн гол хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа болохоор Орхон аймгийн нийгмийн хөгжлийн одоо бодлогын зураглалыг одоо боловсруулж байна. Энэ бодлогын зургуудыг боловсруулснаар одоо нийгмийн хөгжлийн төвшин ямар төвшөнд байгаа юм? Цаашид ер нь ямар төвшөнд бид хөгжүүлэх вэ гэдгийг одоо хэмжих тийм боломжтой болох. Тийм болохоор энэ эдийн засгийн үйлдвэрлэлийн хороо цаашд хийх ажлынхаа талаар бол судалгаа хийгээд явж байгаа. Судалгааныхаа үр дүнд бид одоо цаашд ямар ажил хийх, ямар одоо бодлого явуулах, мөн хувийн аж ахуйн гэж байгуулахыг төвтэй төрийн дэмжлэгт ямар байх те энэ талаар одоо манай эдийн засгийн хороо гүр болохоор ажиллаж байгаа. 7 дахь удаагийн бүрийн эрхийг хэрэгжүүлж буй иргэдийн хурал 6 хороодын үйл ажиллагааг эрчимжүүлэх үүднээс хороод тус бүр сар бүрийг нэрэмжит сарын аян болгон зарласан. Үнийхээ хүрээнд шат дараалсан ажлуудыг хийгээд байгаа юм. Хороо нэрэмжит сарын ажлуудыг бол бид зохион байгуулж байгаа. За өнгөрсөн 10 сард ихтэл одоо манай хөдөө аж ахуй байгаль орчны байнгын орооноос бол байгаль орчин аялал жуулчны газартай хамтран бол 4 одоо шинэлэг ажлыг бол хийсэн. Үүний нэг нь бол бид одоо энэ ер нь одоо байгаль хамгаалах чиглэлээр сургалтуудыг бол зохион байгуулъя гэдэг. Сургалтуудыг бол одоо насан туршийн боловсролтой хамтран хурлын байгууллага байнгын хороо хамтран зохион байгуулсан. 3 ажлыг сарын аян зохион байгуулсан байгаа. Энэ нь болохоор сэтгэл ханамжаар манлайлъя гэдэг өнөөдөр хэрэглэгчийн эрхийг хамгаалсан нэлээдгүй том ажил хийлээ. Мөн үйлчлэлтийг өнтөд авъя гэд өнөөдөр Орхон аймгийн хэмжээнд үйлчлэлтийн бэлэн байдлыг хангах чиглэлээр үүрэг чиглэлөөч төрийн болон төрийн бас байгууллагатай хамтарч ажилласан байна. Дараагийн асуудал болохоор төрийн байгууллагуудын ажлыг уялдаа холбоог сайжруулах, дээрээс нь төрийн үйлчлэгийг иргэдэд түргэн шуурхай, газар дээр хүргэж зойлоор багаар хамтаа энийг бол одоо эхлүүлэхээр одоо бид нар туршлага хийсэн байгаа. Энэ ажил маань өнөөдөр болог баг дээр эхнийхээ байлаар 7 хоногийн аяа явсан. Энэ ажил маань цаашдаа бид нар бүх баг дээр одоо төрийн үйлчлэгийг сайжруулах чиглэлээр энэ хамтын ажиллагааны хүрээнд энэ ажил цааш үргэлжлээд явнаа. Хороодын зүгээс үйлчилгээний соёл, иргэдийн сэтгэл ханамж, төрлөх Орхон аймаг түүх соёл, уламжлал бидний бахархал. Эрүүл иргэн, төсөвийн бодлого, иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт, оюунлаг эрдэмтчүүд,
ногоон хөгжил, тогтвортой хөгжлийн үндэс гэсэн нэрэмжит сарын аянуудыг амжилттай зохион байгуулад байна. За Монгол улсад нутгийн удирдлага нутгийн өрөөдөр тосны байгууллага үүсгэн байгуулсан 25 жилийн өмнө болж байгаа. Үүндээ тохиолдуулаад эрх зүйн нутгийн удирдлага хөгжлийн хорон бол одоо нийт бүр өөрхийн хугацаанд бол тодорхой бас чиглэл тавьж бодлого тавьж ажиллаж байгаа. Энэ одоо нэгдүгээр хавь нь болохоор нутгийн өрөөдөөс төлөвшөл дээрээс нь төрийн байгууллагын уялдаа холбоо, иргэдийн санал хүсэлтийг эргэх холбоотоор шийдвэрлэх. Энэ дээр бол нэлээд ахиц гаргаж бас тодорхой төвшөнд ажиллахаар одоо манайх төлөвлөгөө төслөө бол боловсруулан явж байгаа. Аймгийн хэмжээнд иргэдээс санал өргөдөл гомдлын мэдээлэх чиглэлээр бол манай хороод иргэдээ өргөдөл гомдлын дэд хороо байгуулагдсан. Ялангуяа иргэд хүсэж байгаа зүйл нь төрийн баг гарч байгаа шийдвэртэй холбоотой. Ялангуяа одоо иргэдийн өмнө тулгамжид нийтлэг эрх ашиг болсон газрын харилцаа, за мөн одоо нийтлэг үйлчлэгээний чиглэлүүдээр нь өргөдөл гомдлын өсөлтүүд нэлээд түгээмэл ярьж байгаа. За мөн одоо энэ 2017 онд энэ нутгийн өрөө удирдах ёсны байгууллага 25 жилийн ой тохиож байгаа. Энэ үйл явцад давхцааж сая 2017 оны 8 сард Монгол улсын хэмжээнд үндсэн хуулийн өөрчлөлтийн хилцүүлэг явагдлаа. За энэ хилцүүлгийг бол одоо бас манай эрх зүйн нутгийн удирдлагын хөгжлийн хороо 2017 8 сарын ажлын төлөвлөгөөнд бас багтааж зохион байгууллаа. Хурлын бүтц маань үндсэн одоо бодлого тодорхойлтын хувьд төлөөлөгчдийнхаа үйл ажиллагаа, за дээрэс нь бол мэдлэг чадвар янз бүрийн юм дээр дадлахшуулах дээр нь бол нэлээд анхаарч байна. Харин зүгээр ташрамд дуртахад төрөл бүрийн мэрэгжлийн аж ахуй болон төрийн ажлын тодорхой дадлах туршлагатай насны төлөөлөл болсон ийм төлөөлөгчд бүрдснээр бол харин хурлын үйл ажиллагаанд бодлогын хэмжээнд ажлуудаа сайн хэмжүүлээд явж байна гэж хурлын даргад дүгнж байгаа. Дундчлын аймгийн хэмжээнд ард иргэдийн амгалан тайван ажиллаж амьдрах боломжийг хангах үүднээс гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн дэргэдэх гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын зохицуулах зөвлөл нэгтгэн удирдах байна. За гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн дараагаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвлав орлогч дараагаар аймгийн засаг дарга Батлууд нар ажилладаг. За гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын зохицуулах зөвлөл нь хурлаараа аймгийн хэмжээнд гарсан гэмт хэргийн байдал цаашид анхаарах асуудлыг хэлэлцэж холбогдох байгууллага албан тушаалтанд үүрэг чиглэл аж ахуй нэгж байгууллагуудад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр зөвлөмж хөрвүүлэн биелэлтийг тооцсон ажиллаж байгаамаа. 2017 9-р сарын байдлаар аймгийн хэмжээнд гарсан гэмт хэргийн байдал анхаарах асуудлын тухай аймгийн цагдаагийн газрын мөрдөн байцаах тасгийн дарга дэд хурандаа инх ертөнцийн мэдээлэл дурддагцсанаар энэ оны 3 дугаар улирлын байдлаар иргэд аж ахуй нэгж байгууллагаас нийтдээ 5923 гомдол мэдээлэл хүлээн авч шалгасан нь урд оны мөн үеэс 33.6%-аар буурсан. Монгол Улс нутгийн удирдлагын тогтолцоо үүсч хөгжсөний 25 жилийн хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагаас санаачлан хүүхдийн дуу хоолой үзэл бодлыг сонсож тэднээс гарсан санаачлагыг үйл ажиллагаанд тусган хэрэгжүүлэх зорилгоор аймгийн хэмжээнд 33 төлөөлөгч хүүхдүүдээс бүрдсэн мини парламент буюу хүүхдийн хуралдааныг 2017 оны 10 дугаар сарын 25-ны өдөр нутгийн удирдлагын ордны хурлын танхимд зохион байгуулсан. Тус хуралдаанд урилгаар аймаг сумын удирдлагууд хэлэлцэх асуудалтай холбоотой холбогдох хэлтэс албадын төлөөлөл, ерөнхий боловсролын сургуулийн захирлууд хүрэлцэн ирж оролцсон юм. Төлөөлөгч хүүхдүүдийн цахим орчин зохистой хэрэглээ сэдвээр хэлэлцсэн санал батлагдсан жагсаалтыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвлав засаг дарга Батлууд нар дэмжихээ илэрхийлсэн юм а. Улс төрийн хэл сэрэгт хэлмэгдэсний дурсгалыг хүндэтгэх өдрийг ухтан аймгийн цагаатгаг ажлыг удирдан зохион байгуулах салбар комиссоос улс төрийн хэлмэгдэлтийн үр дагавар сургамж онл практикийн баг хурлыг 2017 оны 9-р сарын 8-ны өдөр нутгийн удирдлагын ордны хурлын танхимд зохион байгуулсан. Улс төрийн хэлмэгдэхстийг санан дурсах, тэдний нэгийн дурсгалыг хүндэтгэх 80 дахь жилийн арга хэмжээний хүрээнд 2017 9-р сарын 10-ны өдөр хүндэтгэлийн цуглааныг зохион байгуулж, Монгол Улсын ерөнхий сайд асан амрын хөшөөнд цэцэг өргөх хүндэтгэлийн яслал зохион байгууллаа. Улс төрийн хэлмэгдэлт ба амрын байр суурь эсээ бичлэгийн уралдаанд шалгарсан 5 сурагчдад энэ үеэр дурсамж мөнгөн шагналыг гартуулсан.
Аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын ажлын албанд тэргүүлэгчид хороо төлөөлөгчдийн үйл ажиллагааг нэгтгэн зохицуулж, мэргэжил ард зүйн удирдлагаар ханган техник зохион байгуулалтын туслалцаа үзүүлэх болон ажиллах боломж нөхцөлийг бүрдүүлж, хурлын байнгын үйл ажиллагааг ханган ажиллаж байгаамаа. За түншлэн төлөөлөгчдийг мэдээллээр хангах төдийгүй бусад төрлөөр чадварчуулах чиглэлээр тодорхой сургалтуудыг шат дараатай явуулж байна. Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль, мөн Монгол Улсын үндсэн хуулинд нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага хэрхэн ажиллах тийм ээ энэ талаар бол хуульчлагдсан эрх зүйн орчин бүрдсэн байдаг. За энэ чиглэлээр бол манай Орхон аймгийн эрдэнэ төлөвчдийн хурлын ажлын албанаас бол хурлын хуралдаан тэргүүлэгчид мөн байнгын хороодынхоо үйл ажиллагаагаар дамжуулан тэгээ иргэдийн өөрсдийнх нь хүсэл сонирхолд нийцсэн дээр нь байгууллага нутгийн захиргааны байгууллагуудаас ирүүлсэн зайлшгүй тулгымдсан асуудлуудыг шийдвэрлэх чиглэлээр цаг алдахгүй шийдвэрүүдийг гаргаж тэгээд энэ дээр тулгуурлан гол ажлууд бол өдөр тутам бол хийгдэж байгаа. За Монгол улсад хүмүүнлэг арчилсан нийгмийг цогцлон байгуулах зорилго бүхий шинэ үндсэн хууль батлагдаад 25 жил болж байгаа. Энэ 25 жилдээ маань яг давхцаад нутгийн удирдлагын шинэ тогтолцоо өөрчилж өгсөн 25 жилийн явуулдаг. Орхон аймаг гэж нэрлэгдснээс хойш аймгийн хурал маань үеийн хурал маань 99 удаагийн чуулган нэгдсэн чуулган хийж аймгийнхаа цаг үеийн асуудал болон бодлого хөтөлбөрүүдийг баталсаар өдийг хүрсэн. Тэгээд 7 дахь удаагийн сонгуул маань болж бүр ирэхээр бид хэрэгжүүлээд явж байна. Тэгээд энэ завшааныг ашиглаад Орхон аймгийн хөгжил дэвшлийн төлөө энэ 7 удаагийн сонгуульд үе үед зүтгэж явсан төлөөлөгчд, тэргүүлэгчд, хурлын дарга нар бол ажлын албаныхан. За ер нь бол нутгийн удирдлагын энэ шинэ тогтолцооны үед Орхон аймаг эрдэнэ татаа хөгжүүлэхийн төлөө ажил үйлсээ, ажил амьдралаа зориулж яваа нийт ахмадууд болон одоо зүтгэж байгаа нийт төлөөлөгчд, шатны төлөөлөгчд. За нутгийн захиргааны байгууллагын ажилтнуудаа нийт орхончуудынхаа өмнөөс юуны өмнө талархснаа илэрхийлээд энэ нутгийн удирдлагын шинэ тогтолцоо өөрчилж өгсөний 25 жилийн баярын мэндийг хүргэж та бүхэнд болон та бүхний гэр бүл хамт олон нийт орхончуудаа эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье өргөё.